Автомашин болон автосэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Зар мэдээ судалжлагын сайдын редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ бизнес мэдээллийн салбарт тасралтгүйгээр 20 жил үйл ажиллагаа явуулж байгаа Зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан реклам зар сурталчилгаанаас тайлбарлан хүргэх гэж байна. Одоо та бүхэн Чингүн Travel компанийн аяллын талаар танилцуулъя. Чингүн Travel компани мартагдашгүй аяллыг бүтээцгээе хүрээн дор дараах аяллуудаар та бүхэнд бэлэг барьж байна. Манай аялалд хамрагдсан хэн боловч сэтгэл хангалуун байдаг. Яагаад гэвэл бид та бүхэндээ зориулан хамгийн хямд үнэ, тохь тухтай аялал мөн хамгийн үзэсгэлэнтэй сайхан газруудыг үзүүлэхээр төлөвлөсөн байдаг. Бид урин дулаан цаг ирж байгаатай холбогдуулан дараах аяллуудыг төлөвлөөд байна. Үүнд Хайнан аялал. Та Хайнан явснаар халуун аршаанд орж алжаал ядаргаагаа тайлан далайн эргээр зугаалж мөн сармагчны хөгжилтэй тоглолтыг үзэхээс гадна гоо сайхны эллэг массажинд орон амралтыг жинхэнэ утгаар нь эдлэх боломжтой. Бээжин аялал. Монголчуудын худалдааны жин болсон Бээжин хотод очиж үзээгүй хүн цөөхөн биз ээ. Харин манай аялал танд шинэ боломжийг олгож байна. Та 7000 гаруй амьтантай амьтныг хүрээлэн дэлхийн одуудын лаан баримл, гэрэлт цамхаг, цагаан хэрэм гэх мэт олон сонирхолтой газруудаар аялуулж гэр бүл, найз нөхөд хамт олноороо олон сайхан туршилт бүтээх боломжийг бид танд олгож байна. Шанхай аялал. Шанхай хот бол аялал жуулчлалын төв бөгөөд эртний дурсгалт газрууд орчин үеийн хөгжил дэвшил нэг дор төвлөрсөн байдаг. Шанхай шөнийн орчин хэний ч нүдийг татам гэрэл гэгээтэй үзэсгэлэнтэй ба та өдөр шөнийн аль ч цагт бидний бэлтгэсэн хөтөлбөрийн дагуу аялж олон сонирхолтой зүйлүүдийг үзэж сонирхох боломжтой. Хөх хот ба Ордос. Хөх хот ба Ордос олон улсын хэмжээнд эзэнгүй хот, хий үзэгдлийн хот гэж яригдаж буй Ордос хотын аяллаар бид таныг орчин үеийн цоо шинээр баригдсан хоттой танилцуулж Чингисийн онгоноор аялуулж элсэн манхан өөрийн биеэр туулж замдаа Хөх хотод хүссэнээрээ шопинг хийж эртний музейн түүх өгүүлсэн үзүүрүүдийг үзэхийг санал болгож байна. Итгэлт хамб Улаан-Уд. Та Оросын чанартай барааг хямд үнээр авангаа Итгэлт хамбын мөргөлд оролцож Улаан-Уд хоттой танилцах тогтмол зарлагддаг аялалдаа та бүхнийг урьж байна. Маньчжур хотын аялал. Маньчжур хот бол Орос, Хятад, Монгол улсын хүмүүс нэг дор цугларах боломжтой цорын ганц жуулчны хот юм. Та энэ хотоор аялж байхдаа Оросд байгаа ч юм шиг, Хятад улсад байгаа ч юм шиг сонирхолтой үзүүрүүдийг үзэж амтлаг Бээжин нугас идэнгээ гурван улсын тоглолт үзэх боломжтой. Чингүн Travel компани хаяг Баянгол дүүрэг 6 дугаар хороо 25 дугаар эмийн сангийн замын баруун талд Гөгшүү Tower 1301 тот. Холбоо ярих утас 99 90 89 29 85 89 89 29. Одоо үзэгч та бүхэндээ 6 дугаар сарын 3-наас 6 дугаар сарын 9-нийг дуустал тусгаар тогтнолын талбайд зарлагдсан BSB Expo-гийн талаарх мэдээллийг хүргэе. BSB Expo үзэсгэлэн нь электрон бараа, компьютер, тавилгын үзэсгэлэн 6 дугаар сарын 3-наас 9-нийг дуустал тусгаар тогтнолын талбайд 10-аас 20 цагийн хооронд зохион байгуулж байна. Үзэсгэлэн худалдааны үеэр өдөр бүр 3 азтан тодруулна. Караоке дууны тэмцээн, мөн орой бүр хамтлаг дуучдын тоглолттой хөгжим тоглоомыг тоглуулна. 7 хоногт нийт 21 азтан тодруулна. 2017 оны 6 дугаар сарын 3-наас 9-нийг дуустал өдөр бүрийн 20 цагаас тусгаар тогтнолын талбайд ирсэн худалдан авагчид дундаас азтан тодруулна. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 77 22 тэг 2 72. Одоо үзэгч та бүхэндээ баруун дөрвөн замын хойно Макс Моллын хойно байрлах объект зарах зарыг танилцуулъя. Хотын төвд баруун дөрвөн зам Макс Моллын хойно байрлалтай объектыг зарна. Хотын төвд байрлалтай төвийн дулаантай 380 вольтын тогтой төвийн цэвэр бохортой төв замаас ойрхон туслах засмал замтай 321 м квадрат өмчилсөн газартай 354 м квадрат өмчилсөн объект бүх үйлчилгээнд ойрхон хүнсний болон хэвлэх үйлдвэрийнхэнд зориулагдсан засвар хийсэн объектыг газрын хамт зарна. Холбоо ярих утас 99 11 98 77. Одоо үзэгч та бүхэндээ Кон Инженерс компанийн халаалтын тоног төхөөрөмжүүдээс танилцуулъя. Кон Инженерс компани шалны карбон цахилгаан ялцсан хавтан халаалт, таазны инфра улаан туяаны халаагууруудыг та бүхэнд санал болгож байна. Шалны карбон цахилгаан ялцсан хавтан халаалт нь хэт ачаалал авахгүй, галын болон хөлдөх хугарах аюулгүй, карбоны нөлөөгөөр эерэг ионуудыг агаарт нэгдээж, өрөөний агаарыг цэвэршүүлэх ба ямар нэгэн хуурайшилт үүсгэхгүй. Эрчим хүчний бага зарцуулалтай зөөвөрлөж болно. Урт хугацааны эдлэгээ даана. Угсрахад хялбар, хурдан, эрүүл мэндэд тустай. Таазны инфра улаан туяаны халаагуур нь. болно. Агшин зуур халж хүрээлж буй биетүүдэд дулаанаа дамжуулна. Чийг нь тэсвэртэй тул ванны өрөө, саун, бассейны хувцас солих өрөө гэх мэт газруудад байрлуулж болно. Гал тэсвэртэй материалаар хийгдсэн тул галын аюулгүй байдалд нийцсэн. Ашиглахад хялбар бөгөөд аюулгүй, хүнээс байнгын хяналт шаардагдахгүй. Бүх загварууд автомат мэдрэгчтэй тул хэт халалтаас хамгаалагдсан. Тогны хэлбэлзэл буюу эрэх тасрах үед уг төхөөрөмж автоматаар асч унтарна. Кон инженерс компани эдгээр халаагууруудад 3 жилийн баталгаа өгч байна. Захиалга авах утас 91 33 44 30 91 19 44 30. Одоо та бүхэндээ ноц зөөврийн сууцны үйлдвэрийг танилцуулъя. Ноц зөөврийн сууцны үйлдвэр нь таны амьдралын тав тухад зөөврийн сууц, хаус, тохижуулсан контейнеруудыг хийж гүйцэтгэж байна. Мөн металл хуванцар, цонх, вакуум цонх, хаалга хана хийнэ. Мөн бетон зурмаг, сэндвич хавтан хөөсөн цэрийн захиалга авч байна. Ноц тээвэр компани мөн шалаанз, кран, трейлер, крантай машинаар үйлчилж байна. Холбоо барих утас 88 43 71 37 91 85 50 50 98 70 3 30. Одоо үзэгч та бүхэндээ зар мэдээ сонин шинэ дугаарт гарсан орон сууцудаас танилцуулах гэж байна. Хамгийн эхэнд танилцуулах орон сууц маань Содон хороолол. Монголын анхны стандарт цогцолбор 3520 айлын орон сууцны содон хороолол таарахыг хүсвэл та байрны 25%-ийн урьдчилгаа төлбөртөө автомашин, хашаа байшингаа оролцуулах боломжтой боллоо. Та урьдчилгаа 3% төлөө захиалгын гэрээгээ байгуулаарай. Мэдээлэл авах утас 77 77 57 57. Дараагийн танилцуулах орон сууц маань Encanto Orange Town байна. Энх амьдралын баталгаа их хотын бахархал Encanto Orange Town хотхон 2017 оны 4-р улиралд ашиглалтанд орох 144 айлын орон сууцндаа захиалга авч байна. Өрөөний зохион байгуулалтын хувьд 2 өрөө 51 зууны 28 м квадрат, 3 өрөө 48 зууны 66 м квадрат, 3 өрөө 60 зууны 70 м квадрат орон сууцаас та бүхэн маань сонголттой их бүрэн боломжтой байна. 200 автомашины дулаан зогсоолтой байгаа. Холбоо барих утас 94 тэг 1 88 58, 94 тэг 2 88 58, 94 тэг 3 88 58. Одоо үзэгч та бүхэндээ шинээр үүд хаалгаа нээсэн худалдаа үйлчилгээний цогцолбор төвийг танилцуулъя. 2017 оны 5 дугаар сарын 25-наас эхлэн компьютер центр офис худалдааны цогцолбор төв нь үүд хаалгаа нээлээ. Уг цогцолбор төв нь 14 давхар нийт 12500 м квадрат талбай бүхий хойд талдаа 100 автомашины зогсоолтой орчин үеийн стандартад нийцсэн Монгол улсдаа анх удаагаа түрээслэгч хүмүүс өөрсдийн хүчээр хүндрэлдүүлэн босгосон компьютерийн чиглэлийн анхны төвлөрсөн томоохон худалдааны төв болж байгаараа онцлогтой. Цаашид тус төв нь төрийн болон хувийн хэвшил олон нийтийн байгууллагуудын хэрэглэгчдэд бүх төрлийн мэдээллийн технологийн хэрэглээ болох компьютер техник тоног төхөөрөмжийн худалдаа үйлчилгээг нэг төвөөс цогц байдлаар үйлчилгээгээ хүргэхийн тулд бусад олон чиглэлээр ажиллаж буй програм хангамж хөгжүүлэгчид, мэдээлэл харилцаа холбоо, интернетийн үйлчилгээ үзүүлэгчид, электроник техник хөгжүүлэгчид, банк санхүүгийнхэн өгөгдлийн сан контент хөгжүүлэгчид, барилгын цахилгаан, холбоо дохиоллын чиглэлээр цахим аюулгүй байдлын чиглэлээр ажиллаж байгаа байгууллага холбоонуудтай хамтарч ажиллахыг нээлттэй зорж байна. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 94 тэг 4 44 82 94 тэг 4 44 83. Одоо үзэгч та бүхэндээ дараагийн орон сууцыг танилцуулъя. Хаан уул дүүрэг Улаанбаатар сувиллын баруун урд талд Үл хотхоонд онцгой хямдарсан нэг өрөө байр цөөхөн үлдлээ. 100% ашиглалтанд орсон байгаа тул та бүхэн яараарай. Хаяг Хаан уул дүүрэг 15 дугаар хороо Улаанбаатар сувиллын баруун урд талд Үл хотхон. Холбоо барих утас 77 тэг 8 66 66 80 20 88 88 88 тэг 7 27 91. Одоо үзэгч та бүхэндээ 100% ашиглалтанд орсон Дэлгэрэх хотхон танилцуулъя. 100% ашиглалтанд орсон Дэлгэрэх хотхонд цөөхөн байр үлдлээ. Өрөөний зохион байгуулалтын хувьд 4615 м квадрат, 5212 м квадрат, 5047 м квадрат, 6276 м квадрат, 3064 м квадрат таван төрлийн орон сууцнаас үзэгч та бүхэн маань байраа сонгох боломжтой байна. Хаяг Хаан уул дүүрэг 3 дугаар хороо буудлага спорт төвийн баруун тал, холбоо барих утас 94 10 67 77 86 10 67 77 90 13 67 77. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины шинэ дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг мөн номын сүлжээ дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандалтын худалдан авах боломжтойгоос гадна өөрийн цаг заваа хэмнэн EPC-г зар мэдээ цэг линкэд хандсанаар онлайнаар зар мэдээ сонин худалдан авах бүрэн боломжтой. Мягмар Баасан гарагийн 12 цагт онлайн худалдаанд зар мэдээ сонин маань бэлэн болсон байх болно. Та гишүүнчлэлээр үнэгүй нэвтрээд өмнөх бүх заруудыг үнэгүй үзэх боломжтой. Та EPC-г зар мэдээ цэг линкэд заавал хандалт хийгээрэй. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонинд зараа өгөөд азтан болоорой. 2017 оны 7 сарын 4-нд 50 азтан шалгаруулах болно. Супер азтан маань Оросын холбооны улсын Улаан-Удэ хотоор аялах эрхийн бичгээр шагнагдах болно. Өнөөдрийн дугаар маань энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс.